За. А Монгол банкны ерөнхийлөгч Тавхсрынгээс нэг 2-3 асуулт асууя. Зүгээр бодлого бид нар одоо ингээд Монгол банкны бол одоо хуулиараа одоо хуулинд одоо Монгол банкны хамгийн гол хийх ёстой үүрэг бол энэ төгрөгийн үн цэнийг хадгалах. Энэ бол хамгийн гол ажил нь. Тэгэхээр өнөөдөр энэ хаахаг үл байна. Энэ бүгд мэдчихээн, бүгд л ярьж байгаа энэ төгрөгийн ханш солирч байна. Худалдаа авах хэн чадамж муудж байна гэдэг. Ингээд юмны өнөсөөд байна гэдэг. Ингээд инфляци гэдэг нэг тухай яриад байна. Тэгэхээр зэрэг бид нар яг энэ инфляцийг буулгах тал дээр бол одоо нэг 2 жил, 3 жил дунд хугацаа, урт хугацаанд одоо бид нар Монгол банкны явуулж байгаа бодлогыг л зөв гэж харж байгаа юм. Тэгвэл өнөөдөр яг тулцсан одоо бид нар энэ 1 жилийн төсвөө ярьж байна. Энэ 1 жилд бид нар хэрэгжүүлэх мөнгөнийхөө бодлогыг ярьж байна. Тэгвэл яг 1 жилийн дотор бол одоо бид нарт энэ үнийн өсөлт. За үнийн өсөлтийн одоо гол шалтгаан бол ханш, төгрөгийн ханш одоо энэ усад валютын эсрэг солирч байгаа энэ ялангуяа доллар эсрэг солирч байгаа энэ энний их нөлөө бол одоо гол нөлөө үзүүлж байгаа. Тэгэхээр зэрэг яг энэ богино хугацаанд Монгол банкнаас яг барьж байгаа энэ инфляци буулгахад барьж байгаа гол бодлого яг ямар бодлого барьж байгаа юм? Одоо жишээл 3 сарын дараа, 6 сарын дараа, 9 сарын дараа за 2023 оны үдийд 10 сар гэхэд яг одоо хуулиар хуулиар 3 сараар бол ийм арга хэмжээ өн үр дүн нь бол 3 сарын дотор ингэж гарч ирнэ гэдэг ийм төлөвлөсөн одоо бодож харж байгаа үр дүнгээ тооцож харж байгаа ийм ямар арга хэмжээ байгаа юм. За ийм арга хэмжээний үр дүнд 3 сарын дараа 6 сарын дараа үр нөлөө ингэж гарч ирнэ гэж яг одоо наривчл тооцсон ямар арга хэмжээнүүд байгаа юм? Үр дүнгийн юуг тооцож байгаа юм? Ямар зүйлтүүд байна? Нэгт. Хоёрт. За энэ дунд бол би одоо хамгийн түрүүнд энэ богино хугацаанд хэрэгжүүлж үр дүн гаргахаар за энэ валютын ханш солирч байгаа гол шалтгаан болж байгаа бидний валютын нөөц багасж байгаа энэ эрслээс одоо гарах арга хэмжээнүүд бол одоо энэ экспортоос орж ирэх орлого одоо дарыух нэмэх хэрэгтэй байгаа тийм ээ. Яг энэ чиглэл дээр валютынхаа орлогыг одоо энэ сар, дараагийн сар, дараагийн улирлуудад яаж нэмэх гэж байна. За хоёрдугаарт энэ алтны асуудал, алт хөтөлбөрийн асуудал яригч байна. Одоо бид нар одоо хамгийн богино хугацаанд үр дүн гарахаар ажиллавал одоо энэ алт хөтөлбөрөөс хэргээх алт хөтөлбөр дээр онцгой анхаарч ажиллах хэрэгтэй гэдэг одоо энэ одоо ялангуяа хөрөнгө бизнес хөрөнгө оруулагчд бизнесийн хэм болох санал бодлоо ярьж байгаа юм байлээ. Тэгэхээр энэ тал дээр яг ямар ажлууд хийж байна? Алт хөтөлбөртэй холбоот. Одоо энэ алт хөтөлбөрийн хиддэх нь ч явж байгаа юм тийм ээ. За гадаадын шууд хөрөнгө оруулалт бол одоо бид нарт усаагаар мэд хэрэгтэй байна. Энэ тал дээр яг ямар одоо бодлого ажлууд хийх юм. Энэ мөнгөний бодлого дотор яг юу гэж орсон юм? За мөн гадаадын шууд одоо хөрөнгө оруулалтыг бол одоо бид нар хуулийн одоо за зочид өнэлцүүлээ. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын орон нутгийн өмчийн газрын албаа агчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхний ажил өндөр амжилт. Сайн сайхныг хүсэрэе. Улсын хурлын гишүүдийн нэр. За асуулт хариулт үргэлжлүүлж байгаа. За Цэрен банкны гишүүний асуултанд логц руу ерөнхийлөгч 83. За Цэрен банкны гишүүний асуултанд хариулъя. Тэгээ ерөнхийдөө ийм нийлүүлэлтийн шинжтэй инфляци явж байгаа нөхцөлд бол мөнгөний бодлогоор шууд нөлөөлөх бол одоо боломж бол хомс байдаг. За тэр утгаараа бас мөнгөний бодлогын авж байгаа арга хэмжээ маань өөрө тодорхой хугацааны дараа үр дүн гарч ирдэг. За ер нь Монгол улсын өмнөх ингээд жишг одоо тооцоо судалгаанаас харахад бол ерөнхийдөө мөнгөний бодлогын өнөөдөр чангаруулж байгаа арга хэмжээ бол
хамгийн багадаа 6 сар. За ойролцоогоор бол нэг жил, жил ахсын дараа бодтой үр дүн гардгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр мөнгөний бодлогыг бол оны өнгөрсөн намраас эхлээд чангаруулад эхэлсэн. Тэгээ мөнгөний бодлогын одоо хүүг бол энэ оны ихнес эхлээд ингээд өсгөөд хөвж байгаа. Тэгэхээр одоо өнөөдрийн инфляц ингээд ерөөхдөө дээш өсөлтөн зогссон, сармагчаад одоо зарим саруудад буурч байгаа маань өөрөө мөнгөний бодлогын бас төрөч үр дүн нөлөө гарчирж байна уу гэж харж байгаа. За хоёрдугаарт бол мөнгөний бодлого маань өөрөө энэ хүүгээрээ дамжихдаа шууд бус замаар нөлөөлдөг. Ялангуяа шууд бус зам гэдэг нь маань одоо гişүүдийн бас хөндөд байгаа зээл олдохгүй байна, багассан байна, хүү өссөн байна гэдгээрээ тайлбарлагдаж байгаа маань өөрөө эдийн засгийн нөгөө эрэл талыг л одоо намдааж байгаа. Одоо багсгаж байгаа гэсэн утгаараа ингээд нөлөөлж байгаа. Тэгэхээр энэ утгаараа эдийн засгийн өөрийнх нь итгэх нь жоохон ингээд сулрах нь эргээд нөгөө инфляцийг цааш нь өдөх энэ нөхцөл нь буурж байгаа гэдэг өнцгөөс хараад мөнгөний бодлого хатуурлаж байгаа. За зөвхөн хүүгээр дамжихгүй заавал ойлгох нөөц хөшөө олон арга хэрэгслүүд байгаа. Тэгэхээр заавал ойлгох нөөцийн хэмжээ бол бас өндөр түвшинд байж байгаа. Төгрөг дээр 12, доллар дээр 18% хувьтай байгаа. Тэгэхээр эдгээр зүйл нь бол одоо аль хор банкн дээр нь л мөнгөний барьж эдийн засг руу орж мөнгө эдийн засгт мөнгө нь өөрөө илбэгшээд их тэглэрэл одоо инфляцийг өдөөдөг юм л гол шалтгаан байдаг. Тэгэхээр энийн баг байлах үүднээсэл энэ мөнгөний хатуу бодлого яваад байгаа л да. За тэгээ экспорт талдаа бол мэдээж Монгол банк шууд өөрөө оролцох боломж байхгүй. А гэхдээ мэдээж экспортлогч аж ахуй нэгжүүдээс долларыг нь бол шууд худалдаж авдаг. За тэгээ нөөц хэлбрээр байрдаг, нөөцөөрөө дамжуулж ханшинд бол тодорхой хэмжээгээр нөлөөлөхөр ингэж одоо оролцдог гэдэг бодлогын хувьд бол одоо өөрөө бид нэс нөөцөө сайн нэмэгдүүлээд аливаар экспортын чиглэлийн үйлдвэр аж ахуй нэгжүүдэд зориулсан мөнгөний бодлогыг явуулахар энэ 23 оныхоо мөнгөний бодлогот тусгачихсан байж байгаа. Тэр улсын их хурлын тогтоолын төслөөр засгийн газар төрийн бус байгууллагатай хамт хэрэгжүүлэх юм заалт бол байж байгаа. За одоо засгийн газар алт 2 хөтөлбөр байгаа. Алт 2 хөтөлбөрийн хүрээнд бол яг Монгол банк бол бас хэмжээ явьж байгаа. Энэ жилдээ тушаах алтан дээр нь бол урьдчилгаа хэлбрээр мөнгө олгоод энэ жил тушаасан алтын тэр урьдчилгааныхаа төлбөрт авж байгаа. За нэлээд тийм үндсэн уурхаа буюу бүтээн байгуулалттай уурхаад бол 3 жилийн хугацаатай бас хөнгөлөлтөө хүтээ ийм репо санхүүжилтийг бол олгоод явж байгаа. За гадаадын шууд хөрөнгө оруулалт бол ерөнхийдөө бол сүүлийн хэдэн жил маш багассан. За өнөөдөр Монгол улсад орж байгаа хамгийн том ер нь ганц хөрөнгө оруулалт нь бол оюутлогоо байгаа. Одоо нийт тэрүүн гаруй доллар орж ирдгийн дийлэнх нь оюутлогоо. За бусад салбарт бол нэг 100-аас 200 сая долларын хөрөнгө оруулалт орж ирээд өнөөдөр бол гадны хөрөнгө оруулалт бол Монгол руу орох урсгал бол бага байна. Гэхдээ нөхцөл гадаад нөхцөл байдал бол хамгийн гол шалтгаан болж байгаа. Хамгийн хүнд нь гэвэл Америкийн нэгдсэн улсын хүү өндөр болсон. 3.1% өсчихсэн байгаа. Одоо бүд дэлхийн даяар байгаа энэ валютын нөөц бол Америк руу л одоо ингээд буцааж урсж байгаа ийм нөхцөлд бол мэдээж их төвхтэй. За гэхдээ Монгол банк бол засгийн газартай хамтраад энэ рейтинг тогтоод зэрэглэл тогтоод байгууллагатай бол Монгол улсын өнөөгийн нөхцөл байдал ирээдүйн хандлагаа сайн тайлбарлаад явж байгаа учраас өнөөдөр ирээдүйн тогтоодог байгууллагууд бол ковидын өмнөх нөхцлөөрөө Монгол улсын зээлжих зэрэглэлийг хэвээр нь хадгалаад явж байгаа. Энэ нь өөрө гадны шууд хөрөнгө оруулалтыг орж ирэхэд бол За, Сэдэн намын сэрмэн зөвшөөрөл тодруулж суй. За лавх сүрэн ерөнхийлөгчөө ер нь ойлгож байгаа л да. Одоо мөнгөний бодлого чангаруулахаас өөрцөхгүй тийм ээ. Энэ чангаруулж байгаа нь цаана одоо эдийн засгийн сомхон энэ чиглэл рүү явж байгаа. Энэ бол одоо гарцаа авахгүй одоо ямарч өөр гарцгүй болоод явж байгаа. Тэгвэл бид нар валютынхаа нөөцийг нэмэх тал дээр Монгол банк хамгийн гол нь анхаарч ажилламаар байна. Тэгэхээр энэ валютын нөөцтэй холбоотой одоо энэ алт хөтөлбөр дээр анхаарах хэрэгтэй байна. Энийг санхүүжилтийг яаж босгох вэ? Цаанаас одоо алтаа урьчилж одоо оптикер зараад тэндээс нь доллараар их одоо их үсрэг оруулж ирж одоо энэ алтныхаа компаниудыг одоо үйл ажиллагааг нь явуулах, гарцыг нэмэгдүүлэх тал дээр анхаарч ажилламаар байна. Одоо санал хэлчихье. Хоёрдугаар ер нь экспортын чиглэлд үйл ажиллагаа явуулж байгаа ер нь уул уурхаан бос бүтээгдэхүүн гаргаж байгаа энэ салбарууд дээр бас анхаарч ажилмаар байна. Энэ дээр бас одоо Монгол банк мөнгөний бодлого энд чиглүүлмээр байна. Энэ дээр бас одоо За 83 Монгол банк. За зарим бүтэц гүшүүний асуултанд зарим нэг тодруулга тоо хэлэх юм бол за Монгол банк бол алтны өрчлөлгөө хэлбрээр
100 сая доллар бол гадны алт худалдаа авчээс оруулж ирээд энийгээ бол дотоодын алт холбоогч компаниуд руу ингээд дамжуулан зээлдүүлэх маягаар гаргаа явьж байгаа. Одоо алт холбоогч аж ахуй нэгжүүд энэ 22 оны байдлаар 74 тэрбум төгрөгийн өрчлөгийг санхүүжилт авчихсан явьж байгаа. За өнөөдөр бас худалдаа ажилтнуудын танхимд Монгол банкын санамжчиг зурх гэр санамжчиг зурхаар байгаа. Энэ санамжчиг маань өөрөө экспортын чиглэлсэн аж ахуй нэгжүүдийн одоо тэр нийлүүлэлтийн шүлжээг яаж дэмжих вэ? Худалдааны санхүүжилт хэлбэрээр экспортын одоо гаргаж байгаа аж ахуй нэгжүүдэд худалдааны санхүүжилтийн үйлчлэгийг яаж үзүүлэх вэ? Дотоодын банкуд болон гадны нөгөө даатгалын байгууллагуудаар хамтарч хийхээр ийм ажил хийхээр төлөвлөлт явуучаад өнөөдөр санамжчиг зурхаар ийм төлөвлөгдөв. Тэгээ тэр бол миний хэлж байгаа уул уурхаан бус. Тий, одоо аршир боловсруулдаг, ноос ноолор боловсруулдаг, хүнсний бүтээгдэхүүн экспортлог компаниуд хамрагдах юм.